энэ хуулийн 2 дугаар зүйлгүй яг бол 2017 онд өргөн барьж суулсан хамаагүй зэрэгцтэй бас дэвшилтэй хууль болсон нь хэлэх ёстой. Энэ хуулийг бол дэмжиж байгаа. Гэхдээ энэ 2 дугаар зүйл нийслэлийн эрх зүйн байдлын хууль тогтоомжид хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийг орхитуулсан байна. За, захиргааны эрхийн хуулийг бас орхитуулсан байна. Яг энэ хоёр хуулийг тусгаж өгжүүлж бас Улаанбаатар хотын захирагчийн эрх үүрэг хариуцлага бас нэлээд тодорхой болох юм болов уу шаардлага. Энэ дээр бас би нэг тайлбар авчмаар байна. За, дээрэс нь энэ хуулийн 12 дугаар зүйлд нийслэл өмчтэй байна гэж заасан. Тэгээд яг өмчөд яг юу оруулж байгаа ерөөс тусгаагүй байна л да. Зөвхөн чиг үүрэг хэрэгжүүлэх зорилгоор гэж оруулсан байгаа юм л да. Тэгэхээр яг энэ өмчтэй холбоотой асуудлыг нийслэлийн өмчнө яг юу болсон гэдэг маш тодорхой оруулмаар. Яагаад тэгэхээр энэ чинь одоо маш олон салаа утгатай байдаг. За, нийтийн эзэмшлийн газар одоо ингээд байшин байраа тэтгэлдэг, зам дээр пүүз тавиад тэтгэлдэг. Тэгэхээр энэ өмчийг маш тодорхой болгоод яг эцсийн өмчлөгч нь нийслэлийн оршин суугчид байна гэдэг нь маш тодорхой оруулж өгөөд. За, тэгээд эдгээрийн өмнөөс хөрөнгийн удирдлагын хэрэгжүүлэгч нь нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгчдийн хурал байна гэж үзэж баримтлаг суурлах шаардлагатай гэж харж байгаа юм аа. Тэгээд ямар тохиолдолд ямар өмчийг нийслэлийн засаг дарга эрхийн шилжүүлж авах вэ гэдэг бас тодорхой оруулж өгөх нь зүйтэй юм болов уу гэж харж байгаа юм аа. Энэ дээр бас тайлбар авчмаар байна. За, дээрэс нь энэ хуулийн 22 дугаар зүйл, за, нийслэл хот гадаад төлөөлөгчтэй байж болно гэдэг зүйл залт орсон байна л да. Тэгэхээр энэ төлөөлөг этгээдүүдийн энэ үүрэг хариуцлага нь юу юм бэ? Ямар үүрэг, ямар эрх хэвлэх, юу хийх юм? Ямар хэмжээтэй зарл гарах гэж байгаа? За, тухайлбал энэ төлөөлөгч нартай холбоотой байр, цалин үс төсөв гэх мэт юм тодорхойгүй юм нэг зүйл залт ороод ирсэн байна л да. Энийг бас нэг тодруулмаар. За, хасуурын гоё гүшүүн гүцэж асууна. За, дээрэс нь энэ хуулийн 32 дугаар зүйл дээр нийслэлийн хотын оршин суугчийн эрх үүргийг тодорхойлсон байгаа даа л да. Гэхдээ яг нийслэлийн оршин суугчдын оролцооны болон хяналтын эрх үүрээсээ тусгатаагүй эсвэл айгүй дутан барагдаад. Тэгэхээр энэ процесстэй холбоотой асуулыг нэлээд тодорхой оруулж өгмөр юм л да. Яаж үүдлэг гаргах юм? Яаж хянагдах юм? Хэдэн хоногт хянагдах юм? Хэрхэн яаж шийдэгдэх юм? Ямар тохиолдолд буцаагдах юм? Гэх мэт зүйл залтуудыг оруулж өгөхгүй бол энэ нийслэлд орж байгаа иргэд маань өөрснөө дуу хоолой болчиход ямар нэгэн зөв байрны дээврээс ус гоожход хүртэл усыг хурлан гүшүүд рүү хандах болсон шүү дээ. Гэх мэт тэгэхээр энэ иргэдийн эрх үүрэг эрхийн эрх үүргийг нэмэлт тодорхойлж байгаа бол маш тодорхой оруулж өгөөд за тэрнтэй холбоотой энэ эрхийг нь хамгаалж өгмөр санагдаад байгаа юм аа. Тэгээ энэ хяналтын эрхийг нь бас олмоор яг иргэдийн оролцооны хяналт. За, энэ асуултуудад хариу авчмаар байна. За, 81 ганц өгш. Профессор судлаач. За, хамгийн гүшүүний асуултад хариулъя. 2-2-тай холбоотой ягаад тодорхой эрх зүйн байдлын хууль манай төслийн 2-1 дорог байгаа юм бэ гэдэг юм. Тэгэхээр 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хот тосгонтой холбоотой нэг юм зарчмын шин одоо өөрчлөлт орсон гэж ажлын хэсэг дээр яригдсан. Тэр нь бол юу гэхээр ер нь бүх хотууд тэр дотор улсын зэрэгэлтэй хот, орон нутгийн зэрэгэлтэй хотын статусыг л энэ 59-ийн хуучлаараа 57-гийн 2-ороо зохицуулъя. А энд жишээлбэл улсын зэрэгэлтэй хот, орон нутгийн зэрэгэлтэй хот гэдэгт бол энэ нийслэл хот нь бол үндсэн хуулийн 13-1-ээрээ орохгүй юм шүү гэс нэг ийм санаагаар бид ойлгож энэ хот тосгоны эрх зүйн байдлын хуулийг шууд 2-1-дээ заагаагүй юм аа. А зөвхөн ер нь бол хотын амьдрал байна уу гэвэл байна. Гэхдээ үндсэн хуулийн энэ нэмэлт өөрчлөлтийн 57-гийн 2-доо захирагдаж ингэж хийсэн. Тийм учраас энэ дээр ороогүй гэдэг юм байгаа. Зөвхөн захааны ерөнхий хуулийг бол шууд энд дурдчиж болох байхаа гэж ингэж бодож байна. За, 2-дугаар өмчийн харилцааны асуудал байгаа. Өмчийн харилцааны асуудалтай холбоотойгоо юуны өмнө 1-дүгээр нутаг дэвсрийн 1-р хуулийн 18 дугаар зүйлд нэлээд дэлгэрэнгүй орсон. А түүнээс гадна төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулиар энэ ямар ямар өмчүүд байх юм, ангилал нь ямар юм байх юм,
хин энэ өмчийг өмчлөх эрхийг хэрэгжүүлэх юм түүний нэрийн өмнөөс яаж захин зарцуулах эзэмших ашиглах эрхээ яах юм гэдэг энэ асуудлууд бол тодорхой болох баха гэж ингэж бодож байгаа. За 3 дугаарт нь төлөөлөгчийн газрын статусын асуудал зүгээр энэ дээр бол тухайлан одоо анхтар тагэж ийм дүрмтэй байхын эсвэл ингэж Одоо их мөшөө содмын чин зэрэг.